За намайг анх төрөхөд манай Хүсгэл аймгийн Тарилан суманд чийдэн захилгаан гэрэл ассан юм гэлээ. Тэгээд манай ээж аав хоёр ярьдаг байсан юм л да. Би 1966 оны 10 сарын 26-ны шөнийн 12 цагт төрсөн гэж байгаа юм л да. Эмчнэр бүх урд шөнө нэг гэрэлтэй хонох нэг шөнө одоо хүүхэд төрчлөө. Бөөн баяр яагаад ингэ гэрэлтэй хончоо гэж сургалсан чинь тэр шөнөөс эхлээд Хүсгэл аймгийн Тарилан сум 24 цагийн гэрэлтэй болжээ гэж ийм мэдээ сонссон гэж. Тэгээд одоо эмнэлэгт байсан бүх хүмүүс аав ээж энэ төр маань надад нэр өгөх юм болоод ингээ бүгдээрээ гэрэл гэсэн одоо үг орсон нэрнүүд дотроос суглуулсан байгаа. Тэгээ манай ээжийн өгсөн оюун гэрэл гэдэг нэр суглаанд таарсан гэж ярьдээ. Тэгээ манай ээжийг бол дойлжин гээд тухайн үед Тарилан суманд тооны багш байсан, хичээл эрхлэгч байсан юм хүн байдаг. Аав маань бас тухайн үед Тарилан сангийн аж ахуй гэж байсан. Тэнд бас механик энэ төр хийдэг газар тариалангийн хүн л дээ. Тэгээ ер нь бол ээж аваа хоёр маань нэг нь багш, нөгөө нь газар тариалангийн хүн. Нэг нь бол тийм одоо тухайн үеийн хэллэгээр бол сэхэтэн юм л да. Би гэхдээ ажилчин сэхэтэн дэр гэж ялах аюул дургу. Яа тэгэхээр манай аав бол тухайн үеийн хэллэгээр бол жинхэнэ ажилчин хүн. Ээж маань тухайн үеийн хэллэгээр бол жинхэнэ сэхэтэн хүн. Гэтэл тухайн нийгэмд нь бол ажилчин сэхэтэн хоёр бол тохирохгүй энэ гэж аюул тийм яриануд байдаг гэсэн. Тэгээ тэрэнд бол би жоохон дургуул байдаг гэсэн л да. Ээж маань бол үнэхээр биднийг хүмүүжүүлэхтэй яг л тэр багш хүнийхээ ёсоор зан характер маань их ажиглана, юундаа сайн байна, юундаа муу байна гэдгийг маань их ажиглана, сайн юм маань их дэмжинэ, сайн тал дээр нэг урам өгнө. За муу талыг нь бол барагтаа шөмжлөхгүй байж байгаад нэг шөмжлөхтэй ер нь нэлээ. Одоо ой танд ортол шөмжлөнө. За аав бол ерөөсөө бидрийг бол ерөөсөө л ажил сурахын л төлөө. Гурил зурсан ч одоо муу зурлаа гээл загнана, цон харцсан ч муу харцлаа гээл загнана. Ерөөсөө бид нар хийж байгаа ажил болгоныг бол аавын шүүлтүрээр ордог. Тэгээ ийм нэг ажилсаг аавтай. Ер нь бол хүүхэд нас маань ихэвчлэн Хүсгэл аймгийн Тарилан суманда одоо өнгөрсөн. Тэгээд зумны амралтаар ялангуяа Тарилан Эрдэнэ болгон сумуудад байдаг манай хөгшин ээжүүд байдаг гэсэн. Тэгээд аавын талын ээж, ээжийн талын ээж гэдэг бүхэл хөгшин ээжүүд дээр очиж мал мална. За миний хамгийн одоо санаанд их дурсагддаг газар бол би их олон газар мал малсан л да. Нөгөө зум болгон чинь цуслан өөр өөр газар таарна штэ. Тэгэл Тарилангийн Намнангийн ар, тэр Хүндлэн, Сараалж гэл ингээл янз янзын газруудад амардаг байсан. Ажилдаг байсан. Тэгээд эгүүрдгэх чинь хувтад байна, чичэнд байна. Тэгэл цагаан өөрийн бургалтаа тэгэл ингээл янз янзын газруудад зум болгон таарна. Гэхдээ хамгийн их одоо санаанд үлдсэн газар бол тэр Эрдэнэ болгон сумын хувт гэдэг нэг цуслангийн газар гэдэг. Тэгээд яагаад тэр газар хамгийн их санаанд үлдсэн бэ гэхээр тэнд хамгийн хатуу ажил хийдэг байсан байхгүй юу. Тэгээд яагаад тэнд хамгийн хатуу ажил хийдэг байсан бэ гэхээр миний одоо нагц ихч Янжил хамгийн сайлчин байсан. Тэр сайлчин ихч маань залууч сайлчин байсан. Одоо тухайн үеийн одоо цалин хөлс одоо олон мал маллах тусмаа, олон үнээ саах тусмаа, ялангуяа тийм гунжин үнээ саах тусмаа их өндөр цалин авдаг байсан юм байлгүй. Дандаа тийм гунжин үнээг саадаг тийм сайлчин байсан. Гунжин үнэний 30 гунжин үнэний фермтэй. За тэгэл энэ ферм дээр очиж ажиллана гэдэг бол ерөөсөө ямар ч хүний төсвөр төвчээр тэр хүний одоо дотоод тэр хүч энергийг бол ер нь л шавхсан ажил да. Тэгээ одооны хүүхдүүд бол мал маллахдаа бидний одоо тэр 30 үнэний ферм дээр байсан шиг маллахгүй л дээ. Одоо бол их 50 маллна. Тухайн үед яадаг байсан бэ гэхээр өглөө 8 цагаас сүүний машин ирнэ. Сүүний машин ирж нөгөө төлөвлөгөө нормтой сүүгээ аавна. Тэхийн тулд бид нар чинь 30 үнээг сааж дуусгахын тулд өглөө 3 тусна. Өөрөөр 3 цаг тусахад бол ер нь нэг сартаа шөнө бол яхаа сар бол бүтэхгүй юм байна. Төр зур байна. Засаа ихэвчлэн ингээл өглөө хүрчин сар шингэцэн байдаг учраас за нэг үүрийн цолмон гэдэг од л харддаг юм. Өөрийн цолмон гэдэг одоо харна гэж босч ирдэг байхгүй. Тэгээд өөрийн цолмонг дагаад од хараал байж тэр дараа нь ингээд тэнгэр хаяараад ингээд жаахан гэгээ ороод ирдэг. Тэгээд тийм тас харангууд
Зөвхөн одтой тийм тасаранхууд гараад тугал татна нөгөө тугал гаргана энэ төр гэдэг чинь үнэгээ олно энэ төр гэдэг чинь их хав харанхууд их хэцүү ажил байдаг л да. Тэгээ ихэвчлэн 100 бол ерөөсө хөл нүцгэн л байдаг. Ихэвчлэн гэдэг юм байхгүй. Ерөөсө 1-р ангиас 10-р анги төгслөө бол би хөдөө мал малсан. Тэгэхээр манай ээжийн дэг юм уу, тэр хөгшин ээжийн дэг юм уу, манайханд нэг тийм дэг байсан. Ямар дэг байсан бэ гэхээр 100 одоо хөдөө хөгшин ээж нар гарч ирлээ. Гарч ирэхдээ өмсчихсэн бүх хувцаа тайлаад тавьчихна. Тэгэл малынхаа хувцыг өмсчихнэ. Тэгээд малын хувцсан дотор гутал орохгүй. Тийм учраас зунжангаа гуталгүй хөл нүцгэн байна. Намар одоо 8 сарын 30-нд гэрлүүгөө буцахдаа гутлаа аваад явна. Нөгөө гутлаа өмсөх гэхээр жижигдсэн байдаг байхгүй юу? Тэгээ гутлаа аваад явна. Тэгээ гэртээ хараад нөгөө хөл сайрдсан, гар сайрдсан байх учраас гар хөлөө сайхан дэвтээж цэвэрлж аваад ингээ 9 сарын 1-нд хичээлдээ ордог байлаа л да. Тэгээ яг хөө тэр 30 үнэний ферм дээр бол ямар ажил сурсан бэ гэхээр өсөл даарч, хөөрч, үйлсэж, цангаж тэр нөгөө тугал хариулж тэр ааштай үнэ тушиж тэрүүлж гიშгүүлж одоо янз янзын байдлаар явж иж ерөөсөө л малын одоо бүх төрлийн одоо мал маллах дөрвтэй болсон. Тэгэл одоо үндсэн ажил маань тугал хариулдаг, үнэ эвлэгдэг, үнэ саадаг, одоо үхрийн баас цэвэрлдэг ийм л ажлуудыг зунжангаа хийдэг байлаа л да. Онц суралцт нь л байсан л да. 10 төгслөө л онц сурсан. Тэгээд 10 төгсөхдөө алтан медальтай төгссөн. Тэгтээ нэг зайл байдаг байсан л да надаа. Яаж одоо чадахгүй хичээлдээ яаж онц байх вэ гэдэг асуудал байдаг байсан. Жишээлбэл физик хичээлд би их муу байсан. За өшөө чин үйлчлэл хөдөлмөрийн хичээлд би их муу байсан. Тэгээ энэ хоёр хичээл дээр л одоо гол нь толгой ажиллуулна да. Бусад хичээл дээр бол тэгээд толгой өвдөхгүй. За тэгээ физик хичээл дээр яаж толгой ажиллуулах вэ гэхээр нэгэнд одоо хичээлээсээ ойлгохгүй байгаа учраас бас онцоо авах хэрэгтэй. Тийм учраас цээжилчдэг байхгүй. Тэгээ цээжилчээд нэг цээжилсэн юм мартахгүй ээж байгаа шалгалтанд орохын тулд ангийнхандаа заадаг. Үйлчлэл хөдөлмөрийн хичээл дээр нэг айгүй гоё түүх байд юм аа. Би ингээ юм оёхтай айгүй мó. За нөгөө эсгүүр мэсгүүр гэх юм бол бүр чавьяас хүрэхгүй. Тэгээ манай үйлчлэл хөдөлмөрийн багшийг одоо яамнаас шалгах болов. Тэгэхээр биднээс нөгөө нэг сурагчдаас нь юм оюул шалгуулахгүй штэ. Бид нар чи юм оёод хатгаас авах юм бол тэр чин улсын шалгалтаар ирсэн хүмүүсийн чин цаг нь дуусчихна. Тийм учраас биднээс тэр ойдлын одоо хатгамлын хэлбэрүүд, ойдлын хэлбэрүүд, хоол хийх арга техникүүд гэл ингээл цахилгааны хэрэгслийг засах масах гэл ингээ баахан тийм асуултуудтай тийм шалгалт авсан байхгүй. Тэгээ тийм нөгөө дүрслэн бодох, өгүүлбэрээр найруулан бичих, зурах гуравтаа бол би гайгүй сайн. Тэгээ нөгөө үйлчлэл хөдөлмөрийн багшийн одоо заасан бүх юмнуудыг бол сурцсан. Жинхэнэ оёхтой сайн охтууд маань нөгөө зурж, найруулж бичиж өгөөгөө. Тэгээ багшийн маань үзүүлэлт айгуу доошоо унтсан. Миний хариулсан хариултаар багшийн маань нэр хүнд айгуу дээшээ гарсан. Тэгээ багш маань надад айгуух баярлж ирсэн. Тэгээ чиний энэ хариулт, чиний зурсан бичснээс болж миний одоо үнэлгээ эрс дээшлээ. Би ямар ч гэсэн яамны шалгалтанд их сайн оноодлаа гэж ярьж ирсэн юм байна. Одоо яг конкурс болд юм аа. Одооных шиг ингэж олон сургууль сонгож ингэж олон мэргэжил дотроос сонгоно гэх юм байхгүй. Нэг зүйл сонголоо. Тэрийг авч чадвал явна, авч чадахгүй бол тэгэл хасагдана гэдэг тийм хуультай байлаа шүү дээ. Тэгээ би ч одоо конкурсанд группээр хуваагдаж ордог байлаа. За эдийн засгаар орно гэсэн учраас би 4-р групп. Тэгээ аймаг дотроо би 4-р групптэй номер 1-д байсан. Одоо номер 1-д байна гэдэг чинь юу гэсэн үг юм бэ гэхээр чи одоо хүссэн мэргэжлээ сонгож болно гэсэн үг. Тэр одоо 4-р групп дотор ирсэн хуваарууд дотроос дуртай хуваарийг чи авч болно гэсэн юм үг байсан л да. Тэгээ хамгийн анхны том хуваар нь одоо манай групп дотор байсан хамгийн дээдлийн хуваар нь банк санхүү гэдэг мэргэжлийн юм ороод ирт юм байна. За тэгэл гадаадын дээд сургуульд банк санхүү гэсэн юм хуваарийг авъя гэж сонгож байжлаа. Тэгсэн чинь манай ээж Монгол Ардын Хувьсгалт намын үзэл сурталын хэлтсийн эрхлэгч хүн байсан. Тухайн үед ээж маань би нэх муу байсан л да намайг конкурсанд орох үеэр. Тэгсэн манай ээж дээр одоо манай аймгийн Монгол Ардын Хувьсгалт намын даргын авгаа н ороод ирдэг. Тэгээ манай ээжийг гуйсан юм л да. За танаа охин энэ групптэй 1-р тоогон байна.
Тэгэхээр зэрэг энэ хуваарийг ч одоо даргын хөвгт аммаар байна. Тэр банк санхүүгийн хуваарийг. Тэгэхээр зэрэг одоо таавал даргаас доош албан тушаалтай. Таавал зөвхөн үсэл сурталын хэлсэн эрхлэгч тэгээ групптайгаа өвчтөй хүн. Одоо хүүхдээ тэр хуваараас жоохон хойшлуулнаа. Даргадаа энэ хуваарийг өгнө гэсэн маягтаа дарамт ирсэн байхгүй манай ээж тэр. Тэгээ ээж бол урд нь яг ийм дарамтанд 2 ч удаа орж исэн байгаа. Ялангуяа манай том их ч оюун чимгийг ангаахын дэд аавна гэдэг групп дотор бас л дээгүр бас л тэр гадаадын ангаахын дэдийн хуваарийг авах гэж байхад нь бас л нэг даргын охин ирж хуваарийг нь бол авж исэн байгаа. Тэг яг тэр үйл явц над дээр давхцсан. Одоо тэгээд одоо тэр банк санхүү гэдэг хуваарийг бол авч болохгүй юм байна гэл одоо ээж тэр намынхаа дарга өгцдөх юм байна гэл ингээ авч өгч ирсэн. Тэгээд ээж аав бид гурийн хооронд нэг жоохон тийм эвгүй яриа болж исэн нэг тийм сэтгэл зүйн дарамттай яриа. Гэхдээ яагаад заавал даргын өгтийг авах хэрэгтэй? Яагаад би номер 1 bijж яагаад би авч болтгүй ингээл те. Тэг яагаад энийг танд хэлж байгаа? Яагаад надад хэлж болтгүй? Яагаад таныг дарамтлаж байгаа ингээл ингээ жоохон улс төр тухайн үеийнхээ улс төрийг би ойлгохгүй. Ээжигээ тийм нэг намын дарамтанд байгаа гэдгийг нь ойлгохгүй бас жоохон тэгж асууж исэн маа тухай ээжээсээ. Тэгэхэд ээж маань өвчтөж байсан. 1 жилийн дараа ингээд нас орно гэдэг нь би тухайн үед яаж мэдэх вэ мэдэхгүй ч байсан. Тэгээд аав маань л одоо ээж бит хоёрын хооронд зуучлаа л тий. Надад хэлжээс байхгүй өөр цаана гадаадын хөр зөндөө байгаа минийхөө. Тэрнээс нь авчихаа заавал тэр банк санхүүг нь аваад явах уу. Эдийн засагч өөр тийм гоё хангамжийн эдийн засаг, худалдааны эдийн засаг гэдэг гоё юмнууд байгаа минийхөө тэрийг авчих гээд. Тэгээ би тэр хуваарийг авч ирсэн. Тэгээд хангамжийн эдийн засаг гэдэг хуваарийг аваад материал хангамжийн чиглэлээр сурсан л да. Чөлөөтэй сонголт хийдэг тийм нийгэмч байгаагүй. Ээж авч чөлөөтэй сонголт хийж болохгүй. Хүн намтайгаа муудалцлаа гэж бодъё. Одоо бол намтайгаа муудалцсан яадгийн. Тусдаа гараад намаа байгуулаад явна. Эсвэл өөр нам руу орчиж байгаа үстэй тий. Тэгээ амьдрал нь яахчгүй. Хүүхдэд нь ямар ч нөлөө үзүүлэхгүй. А гэтэл миний ээжийн үед хэрвээ ээж намтайгаа зөрчилдөөд охиндоо хөссөн хуурийг аваад өгсөн байсан бол тэр хүнийг насан туршид нь цалингүй, амьдралгүй, ажилгүй ингэж л дарамтлал байсан л да. Орос школ гэсэн нэг школоор бид нар явлаа л да. Одоо манай боловсролын систем чинь тэр чигээр орос школоор нэг хэсэг явлаа штэ. Тэгэхээр орос школд нэг ийм юм байдгийн. Хамгийн хүн даргаар хүнд заагаад хүнийг хамгийн их тарчлаад сургуул одоо кайф авдаг. Би одоо тэгжэл тайлбарламаар байна л да. Тэгээд бидэрт айл болохоор ойлгомжгүй, айл болохоор онлын хэлээр, айл болохоор бидэрт хүртээлгүй юмыг зааж иж багш нар айгүй тийм илүү зэндаанд байгаа юм шиг тийм кайф авалт байгаад идэг байхгүй юу? Америкийн сургуулиудад тоо бодоход синус, косинус, тангенсийн графикийг байгуулахад заавал тооны машин ашигла гэж шаардлага тавьдаг байхгүй. А тэгэхэд Монгол сургуульд бол заавал толгоогоор бодогддог байхгүй. Тэгэхээр зэрэг амархан аргаар ингэж хүнд юмыг ойлгуулах, хүн дараагаар хүнд юмыг ойлгуулах гэдэг юм хоёр өөр школ байгаад байгаа. Тэгээ миний бодлоор бол амархан аргаар хүнд юм ойлгуулах нь айгүй практик ач холбогдолтой болов гэж бодоод байна. Яагаад гэвэл тэр чин практик дээр нэмийн заачаар хүн чинь эргээд практик дээр юм сайжруулцдаг штеп. Тэгээ Орос школоор төгссөн эрдэмтэд одоо барууны школоор төгссөн эрдэмтэд хоёрт нэг ялгаа байдаг гэж ярьдаг л да. Жишээлбэл Орос школоор төгссөн инженер бол маш сайн инженерийн мэдлэгтэй, маш сайн зураг зурж чаддаг, маш сайн тоо удаж чаддаг. Гэхдээ нэг ч яндан зохион бүтээгээгүй байдаг гэж байдаг байхгүй юу? Гэтэл одоо барууны школоор төгссөн хүн муухай зурж болно. Юмыг айгүй хитрхи ойрхон үгээр практик үгээр тайлбарлаж хэлж болно. Гэхдээ тэр хүн айлрт мотор зохион бүтээсэн байд юм а гэдэг юм үг гэдэг л да. Тийм учраас ерөөсө амьдралд юу хэрэгтэй байна? Амьдралын юугийн сайжруулалт бидний амьдрал хөнгөвчлөгдөх вэ гэж үргэлж бодож сурцсан учраас тэр амьдралдаа хэрэгтэй нээлтүүдээ хийгээ явцдгаа гэж. Хүн нэг залуу байхад ингээд яадаг штэ. Мэргэн цэцэг үг цуглуулдаг. Дурсгалын дэвтэр дээр бие биендээ ихцсэн сэлмэг үг бичиж өгдөг. Тэгээд бие биенийхээ дурсгалын дэвтрийг дамжуулахаар зэрэг одоо ингээ эргээ харахаар бүхэл дурсгалын дэвтэр дээр байдаг тэр сургаал өгнөд их ойролцоо өгнөд байдаг л да. Тэгээ энэ тэнд яг нөгөө тэр оюутан цагийн тэр сурагч үеийн тэр хобби үргэлжилсэн. Тэгээ энэ тэнд явахдаа тийм нэг сургаал өгтэй энэ тэр юм дээр авах их дуртай болцдог юм байна л дээ хүн. Тэгээ жишээлбэл энэ нэг цаасны хүндрүүлэгч байна шүү дээ энэ. Черчлийн хэлсэн үгээр хийцэн. Энийг жишээлбэл миний газар их сонирхоод авсан юм байна. Тэр энэ юу гэж байгаа нөхөр хизээч бүү гар гэж байгаа байхгүй. Quit гэдэг чинь гар гэсэн одоо
одоо хизээч жагсаалаас битгий гар, хизээч одоо зорж байгаа юмнасаа битгий ухаар, хизээч одоо явж байгаа замаасаа битгий гар гэсэн маягтал тийм одоо тууштай бай гэсэн утгатай л үг л дээ. Тэгээ надад энэ үг их таалагддаг. Ер нь юмд ингээд тууштай байх, юмд нэг орсон бол дуустал нь хийх, ажил хийвэл дуустал нь хийх, ийм өсөл зоригтой байх хэрэгтэй гэсэн энэ үг надад их хэрэг болдгийг. Тэгээ ер нь оюутан байхад ч гэсэн бид нар бас л гаруул гарахаар тийм дургу хөрвөл хүрэхээр сургуулаа хайдаг хөвгтөд жишээлбэл зөндөл байдаг гэсэн л та. Гаруул гарахаар тиймэрхүү үед бол жишээлбэл зөндөл байдаг гэсэн л та. Зааж байгаа юм сайн ойлгохдохгүй тий. Явж байгаа нийгэм маань таалагдахгүй энэ төр их байлаа л да. Ялангуяа бидрийг оюутан байх үед чинь би одоо зөвлөлт холбоот улсын Свердловск гэдэг хотод оюутан байсан. Тэр хот чинь бол их хаалттай хот. За 8 панц хийгээд зах дээр гарчих юм бол баривчлагчдаг. Өөр хот руу явах юм бол зөвшөөрлөгөө явсан гэ баривчлагчдаг. Би өөр баривчлагдаад сэжигтнэр шалгагдаад Оросын цагдаад байцаагчижсэн. Тэгээд манай хот чинь цөмийн зэвсэг, химийн зэвсэг бүхэл юмыг үйлдвэрлэдэг. Өшөө дээр нь улс төрийн шорон байдаг ийм хот байлаа л да. Тэгээ иймэрхүү хотод байсан, жоохон тийм төгжигдмэл орчинд оюутан цагаа өнгөрөөсөн болоод ч тийм үү. Бид нар бол их хэрэгчлээ мөрөөднө л да. Хэрэгчлээ их мөрөөднө, өөр нийгмийн тухай их ярина. Одоо манай оюутны найзууд байна. Оюутны найзууд маань ингээд авшаагта бүгдээрээ галтгоонд ингээ хоолоо хийж явах та. Зүгээр төмсөө шарж явах та л хэдүүлээ өөр нийгэм мөрөдөж ярина штэ. Монголын нийгэм ийм болцоод байна, тийм болцоод байна. Монголд очиод хэдүүлээ нийгмийг өөрчлөн, хувьсгал хийн. Бидний амьдрах нийгэм тийм байх ёстой гэл ингээ тийм өөртөө амьдрах нийгмийн тухай мөрөдөж ярьдаг байсан. Тэг яагаад бид нар тийм мөрөдөмтгий байсан бэ гэхээр одоо эргээ бодохоор бид нар бүгдээрээ Горбачевын үеийн оюутнууд. Тэг Горбачев ч одоо зөвлөлт холбоот улсад төдийгүй бүхэл бүтэн одоо тэр хүйтэн дайны хуваагдмал байсан бүхэл одоо ертөнцид гэрэл гэгээ халуун дулаан уур амьсгал авчирсан ийм улс төрийн зүтгэлтэй шүү дээ. Тэр хүний одоо явуулж байгаа бодлого, тэр хүний уран дулаан уур амьсгал чинь оюутан биднэрт их нөлөөлдөг байлаа. Тэг бид нар бол айгүйх зоригтойгоор мөрөднө. Өөр нийгэм байгуулна, өөр нийгэмтэй болно, нээлттэй болно гэл ингээл мөрөддөг лээсэн. Ялангуяа шудраг биш юмнууд бидэрт айгүй таалагддаггүй. Тийм нийгмийн тийм шудраг биш зүйлүүд их таалагддаггүй. Тэрийг их ярьдаг юм оюутнууд. Тэгээд оюутны үеийн одоо инээдэмтэй юм гэх юм бол одоо сонсоход инээдэмтэй байгаа. Тухайн үед бол бас л инээдэм биш шүү дээ. Америк кинонуудыг нууцаар үзнэ. Тэгээд Америк кино гэдэг зүйл ч одоо ерөөсөө кино театрт бол хийж гарахгүй шүү дээ. Тэр тусмаа одоо Америкт сайн сайхан амьдрдгийн гинлээ хүмүүс сайхан хувц өмсдгийн гинлээ гэж ярьдаг нэгнийгээ бид нар чинь худалч гэж хэлээ шүү дээ. Тийм байх ёсгүй гэд үнэмшдэггүй байлаа шүү дээ. Тэгсэн чинь манай одоо сургуульд тийм Америкийн сайн сайхныг мэддэг хүүхдүүд хаяа нэг мэрсэр байдаг байсан. Өшөө дээр нь бидрийг тэр УП-гийнхэн гээд Уралын Полин дэдийнхэн гэдэг сургуулийн авчирч бидний чинь нууцаар тэр Америк кино гэж үзүүлдэг хүмүүс байлаа. Одоо бол улсын хурлын гишүүн зээнх болдын сургууль шүү дээ. Манай сургууль чинь өөртөө эдийн засгийн сургууль гэдэг бас нэг өөр байшинд байдаг. Тэгээд УП-гийн оюутнуудтай тэр юу үзчихсэн. Айлын подвалд нууц газар орчиж нэг өнгө телевиз гэдэг юм анх үзчихсэн. Тэг өнгө телевизээр Америк кино гэдэг юм анх үзчихлээ л да 1986 онд. Тэр миний анхны үзсэн Америк кино ч одоо бол хүүхд болгон л мэддэг нөгөө Терминатор байхгүй юу? Арнольд Шварценеггер гол дүрдэн тоглосон. Тэр Терминатор гэдэг киног үзээд би ингэж бодож байсан байхгүй юу? Нэг юм машин нэг хүнийг хөөгöd байна гэж. Тэгээд тэр нэг Сара гэдэг нэг хүүхнийг Терминатор маань тэр сансраас бууж ирчихэд хөөгöd алах гээд хөөгöd байдаг шүү дээ. Тэр киног дуусан дуустал би яагаад ч юм өөрөө тийм хаалттай хот байсан болоод тэр юм уу эрхчлөөг их мөрөөддөг байсан болоод тэр юм уу нэг юм машин нэг тийм том бүхэл бүтэн систем хов хүн гэдэг хүнийг няцлах гээд ингээ хөөгöd байна. Тэгээ нэгцээц энэ хов хүнийг ингээ няцлахын даваан дээр хов хүн өөрийнхөө төлөө тэмцэж тэр машиныг нураалаа гэж ингэж л би ойлгосон байхгүй айгүй тийм улс төрийн байдлаа. Тэгээ дараа нь Америкт сургуульд явж байхдаа гадаадынханд энэ тухай ярьдаг байхгүй. Би ингээ анхны Америк киног үзээд миний үзсэн анхны Америк кино надад тийм сэтгэл төрүүлж ирсэн юм аа. Тэгээ тэр кино маань Терминатор байсан юм аа гэхээр хүмүүс нэр хэдлийн нэлддэг байхгүй. Яахаараа хүн Терминаторыг үзэхээрээ тэр улс төр боддог байна гэдгээр гайхаад байгаа юм чи. Яа тэгэхээр бид нар тэгтлэл мөрөөддөг байсан байхгүй. Тэгтлэл ер нь нэг сайхан дарамтгүй амьдарч үзэх юмсан. Дуртай үгээ хэлж, дуртай газараа явж, дуртай юмаа хийж сайхан эрхчлөөтэй амьдарч үзэх юмсан гэдгийг бол их олон жил мөрөөдсөн ийм залуучууд байсан л да. Одоо би ч сургууль улаан дипломтой төгсөж ирлээ. Улаан дипломтой төгсөж ирсэн хүний ч одоо Монгол Ардын Хувьсгалд нам автоматар бүртгэж авдаг байсан юм байна шүү дээ. Би сургуулиуд төгсөж ирчээд улаан дипломтой бариад яамн дээр очдөг байхгүй юу. Тэгэхээр манай яамны болгосон хүчин улаан дипломтой хүн ирлээ гэл дипломын өнгө харангуйтаа шууд
төрийн ордонд очиод засгийн газрын ордонд очиод тэр зүүн жигүүрээр нь ороод Монгол Ардын хувьсгалт намын боловсон хүчинд очиж бүртгүүл гэж ингэж явуулж ирсэн. Тэгээ би анх удаа нэг төрийн ордонд орж үзвэ. Тэгээ ороод ингээ Монгол Ардын хувьсгалт намын боловсон хүчин намайг бүртгэж авд юм байна. Бүү Баатар гэдэг хүн. Тэгээ надаас асууж ирсэн. За ээж чи ямар хүн бэ гэдэг. Манай ээж Монгол Ардын хувьсгалт намын үзэл сурталын элцэн эрхлэгч нэг юм хүн хувьсгалд байжгаад ингээ өнгөрцөө ингээд. За аав чи ямар хүн бэ гэхээр манай аав ингээ атрын эзэмш атрын одоо анхдагч хөө ингээд ажилчин хүн бүх насаараа ингээ ажил хийсэн. За ах トゥ уч нь хаанхын хүмүүсийг л бүгдийг бүртгэж авчаал. За чи ингээ онц сурлагатай хүн байна. За ингээ чи одоо хотод ажиллах уу? Яаманд ажиллах уу? Хаана ажиллах уу? Дуртай газар чи хуваарлж өгье. Монгол Ардын хувьсгалт намд илсэх үү гэж байгаа байхгүй юу. Тэгээд би бол Монгол Ардын хувьсгалт намд илсэх үү гэсэн хатуу ихтгэл үнэмшилтэй сургууль төгсөж ирж байсан. Яа тэгэхээр сургуульд байхдаа бид нар тэгж их тогтолцоогоос өмжилдэг байсан. Ер нь энэ ганц намын тогтолцоо гэдэг бол ерөөсө болохгүй мэн гэж ярьдаг байсан учраас би яг шууд тэр Монгол Ардын хувьсгалт намын том дарга хүнд хэлжсэн л та. Би Монгол Ардын хувьсгалт намд илсэхгүй гэсэн үзэл бодолтой. Тийм учраас би хөдөө явнаа. Ингээ би хөдөө ажиллаар одоо ямар ч одоо хувааргүйгээр хотод үлдэх боломжтой ч гэдэг юм уу, эрдэнэд үлдэх боломжтой байтал би хөдөө шууд өөрөө явахаар болж байгаа байхгүй. Тэгэл хөдөө би очиод одоо Хүсгэл аймгийн материал техникийн хангамжийн удирдах газар гэдэг газарт очиод бүр ажлыг яг доороос нь эхэлсэн. Надад бэлэн тийм эдийн засгийн ажил гэж байхгүй. Ягаад гэвэл би хуурсан газар нь яваагүй. Төвд үлдээгүй. Хөдөө учраас чи өөрөө ажиллаа олж хий гэдэг байдлаар очисон. Ингээд өөрөө би туслах нэгтлэн бодогч гэдэг одоо байгууллагынхаа бол эдийн засгчдын одоо сургууль төгссөн хүмүүсийн бол хамгийн одоо туслах ажлаас хамгийн жижиг ажлаас би ажиллаа эхэлсэн л дээ. Тэгээд намайг одоо материал хангамжид ороод удаагүй байхад арчлалынхан гарч ирсэн. За арчлалынхан гарч ирээд манай хөвсгөлд үлсгэлэн зарлалт юм аа. Одоо үлсгэлэнгийн 18 жилийн болох гэж байгаа шүү дээ. 4 сарын 27-8-нд. Тэгээ манай хөвсгөлийн арчсан одоо тэр арчлалыг дэмжсэн хөвсгөлийн хөдөлгөөн бол үнэхээр сүртэй. Олон хүн үлсгэлэн зарлал, даваа доржийн талбайгаар хүмүүс хөлхөлдөөл, хүн болгон очиж өтөр шөнөгөө тэдрийг эргээл хаврын инста хахир шуурганд тэд нар ингээ үлсгэлэн зарлаад тавьчихсан. За ингэсэн чинь юу болд юм бэ гэсэн чинь манай одоо миний ажиллаж байсан байгууллага худалдаа хангамжийн удирдах газар гэдэг нэртэй болцсон. Ингээд нэг одоо бодоход нэг 300-аад хүнтэй юм албан байгууллага байсан юм шиг байна. Тэгээд тэр байгууллагад маань нэг хурал болд юм аа. Хурал болоод за одоо энэ гадаа үлсгэлэн зарлаж байгаа хүмүүсийг эсэргүүцсэн мэдээлэл гаргая. Ингээ байгууллагын мэдээлэл гаргая гэдэг юм хурал хийхгүй юу? Тэгээ би ч угаасаа үзэл бодлын хувьд бол хүн чөлөөтэй байх хэвээр улс төрийн ажил бол аж ахуйн компани манай байгууллагад ямар ч хамаагүй гэсэн бодолтой байсан учраас яг санал хураалгах гэдэг ингээд бүгдээрээ тэр үлсгэлэн эсэргүүцэж гэнэ гэдэг гар өргүүлэх гэдэг байгаа байхгүй. Яг гар өргүүлэх санал хураалтын өмнө би шууд босоод бид нар яагаад энэ гадаа зарлж байгаа үлсгэлэнд гар өргөд байгаа юм бэ те? Манай байгууллага чинь худалдаа үйлчлэгээ явуулдаг байгууллага. Худалдааны аж ахуйн байгууллага те. Энэ аж ахуйн байгууллагад энэ гадаа байгаа үлсгэлэн яг ямар хамаатай. Эцэст бид нар хин ямар бодтой байх нь ер нь манай байгууллагын эдийн засгийн үйл ажиллагаанд яг ямар хамаатай. Тэгээ эдийн засгийн үйл ажиллагааг нь улс төрийн эрхчлөөнөөс салгаж ойлгомоор байна гэж эсэргүүцэж үг хэлж илаа л да. Тэгэл манай байгууллага за тийм угаасаа санал ургаад яах юм ингээл хүмүүс шууд нэрх гэл үүд рүү гарсан. Яагаад гэвэл хин нэг нь босч үг хэлтэл хинч зориглож дуграагүй байжсэн байгаа байхгүй. Гэл намайг босоод үг хэлэнгүүт намайг дэмжижсэн хүн тэнд зөндөө байсан мэдэгдсэн л дээ. Тэгээд манайхан шууд өнгөрлийн зөв гэл ингээл хаалгаар ингээл хурлаа хаяал гарч исэн юм л да. Тэгээ манай байгууллага бол тэр 90 оны 4 сарын тэр эрхчлөө гэдэг одоо мөрөнгийн сонин байдгийн. Тэр сонинд одоо нэр дурдгдсан байгууллага одоо тэр сонинд одоо өчнөө олон байгууллагууд үлсгэлэн эсэргүүцэж гэнэ гэж нэрээ дурдуулж байгаа байхгүй одоо их мундаг юм хийж гэнэ гэж. Тэрэн дотор манай байгууллагын нэр ороогүй нь надтай холбоотой. Тэгээ бид нар бүгд баярлдаг байхгүй эргээд ярьдаг байхгүй. Эцэст бид нар бол энийг бол байх ёстой зүйл гэж хүлээж авсан. За бүр анх одоо бүр өөрөө ухуулга сурталчилгаа хийсэн үе бол бүр 91 онд эхэлсэн л дээ. Тэгэхээр 90 онд бол би ингээ ажиглагчийн байр сууриас те ингээ хөндлөнгөөс эн чинь зөв юм биш үү? Эн чинь дэмжих гээд байгаа юм биш үү? Эн чинь болох гээд байгаа юм биш үү гэдэг байдлаар хандж байсан. 91 оноос эхлээд нэлээд итгэвчж эхэлж байгаа юм л да. Тэгээ миний итгэвчээд одоо хамгийн түрүүнд одоо хийсэн ажил гэдэг юм аа. Нэг ватам цаас аваад тухайн үед ч одоо ухуулах хуудас хийнэ гэж ажилчин
одооных шиг ингэж канон маноноор ховлохгүй, одооных шиг ингэж цаас мас принтер гэж бол байхгүй шүү дээ. Тэгээ нэг улаан ногоон палмастер аваад баатам цаас аваад тэгээд ингээд Монголын ардчсан холбоо юу хүсэж байна вэ гэж ингэж гарчиг тавиад шашны талаар гэснэ. Шашны эрхчлөлийг хүсэж байна гэж бичиж байгаа. Одоо эд хөрөнгийн талаар гэхээр зэрэг хувийн өмчийг дэмжиж जैन гэдэг юм уу ингэж бичээд Лений юу хүсв гэлтэй. Тэгэхээр Лений яг ботуудаас нь одоо надад энэ Лений ботууд байж байгаа даа бүр түүхийн дурсгал гэв Ленийхэн ботуудыг ерөөсө хайдгүй. Тэгэд тэр Ленийхэн ботноос яг аваад шашин бол одоо олон түмнийг хордуулагч хар тамхи мөн гээл нөө Ленин бол шашныг ингэж үзчихсэн гээл шашныг устгах ёстой гээл Лений чи яг ном зохиол дээрээс нь үгийг авч өчөөд эд хөрөнгийн талаар гихт чинь л хувийн өмч бол тийм одоо ялзарсан хөрөнгөтнүүдийг төрүүлдэг тий энэ төр гэл ингээл бүх л хувийн өмчийг үзээ ядсан, шашныг үзээ ядсан, эрхчлөөг үзээ ядсан тэр одоо Лений өгнүүдийг бүгдийг бичсэн нэг талд нь Лений юу хэсвгээд мо ах юу хэсвгээд ингэсэн. Тэгээд тэр нэг би самбарыг Баатам дээр хийсэн гар хийцийнхээ ухал хуудсыг одоо бол мөрөнд бол тэр гудамжинд байж л байгаа л да. Тээврийн төвчөөр явдаг гудамжны нэгдүгээр гудамжны ингээд юун дээр хан дээр наацсан байхгүй юу? Тэг банзан хашаан дээр л наачихгүй юу? Тэгээ нэг тээврийн төвчөөр үз хүмүүс айгүйх явж нэг унаанд суудаг байлаа шүү дээ. Ийшээ тийшээ явахдаа. Тэгээ тээврийн төвчөөр явж байгаа хүмүүс тэнд бөөгнөрдөг. Тэрийг үздэг, уншдаг юм биш. Тэгээ тэрийг уншиж хахад одоо манай ээжтэй хамтран зүтгэжсэн Монгол Ардын Хувьсгал намын томоохон зүтгэлтэн ах маань нэг манай хөрш ах маань тэрийг үзээд бүр урах гэж оролцсон байхгүй юу. Ийм тэнийг юм бичиж энд нааж ийн гэд. Тэгээ тиймэрхүү наах, ухал хууц хийх мих ажилд баг багаар оролцож явж байгаа л. Тэгээ сүүлдээ одоо 92 оноос эхлээл одоогийн ардчилсан нам руу нэгдсэн л дээ. Тэгээд одоогийн ардчилсан нам чинь олон жижиг намаас өссөн шүү дээ. Тэгээд энэ өссөн олон жижиг намынхын нэг рүү н ороод тэгээ одоогийнхаа ардчилсан нам руу орох гаргаа тэндээс л 92 оноос тэгсэн юм аа. Тэгээ миний ганц хэрэгэлдэг юм ном л байсан. Тэгээд одоо номын санд очиж ном унших нэг хэрэглээ. Хаяа нэг мөнгө илүүчлүүл энэ тэнд очиж уран зургийн альбом авах, тэгээл нэг маркнууд авах, тэгээд нэг өөрийнхөө мөр хорхоо өрөөд олон сар мөрөөдж байгаад авъя гэж бодож байгаад авч байгаа номнуудаа энэ төр авах надад их хамгийн кайфтай байлаа л да. Тэр нь хамгийн үнэтэй авдаг юм маань одоо уран зургийн альбомнууд. Би зураачтад маш их хайртай байсан. Ялангуяа Оросын тэр 1905-аас 20-од оны зураачд, реалист зураачдад их дуртай байсан. Тэгээд Левитан, Шишкин тэр Врубл энтрийн зургнуудыг харах юм бол ер нь авчмаар санагдаад их олон сар мөрөдж авчиж авдаг юм л байсан. Тэгээд сүүлдээ бол хүний намтар их авч унших сонирхолтой болсон. Ялангуяа сүүлд Москвад энэ төр сурж байхад энэ төр бол хүмүүсийн намтарт их дуртай. Тэгээд яагаад би хүмүүсийн намтар дуртай юм бэ гэхээр ер нь хүмүүс ингээд амьдралдаа тохиолдсон бэрхшээлийг яаж давдаг юм. Тэрнээс нь суралцах зорилгоор эхлээд уншдаг байсан. Тэгээд сүүлдээ ер нь суралцах зорилгоор уншихаасаа гадна ер нь тэгээд хобби маягтай болсон л доо. Тэгээд одоо энэ тэнд явахдаа хүн одоо нэг тийм амжилтанд хүрч ирэх юм бол энэ яг яаж явж байгаад хүрсэн юм? Ямар байсан ингээл аюухтыг сонирхож асуудаг. Тэгээд миний одоо асуудаг ганц асуулт бол жишээлбэл Авраам Линкольн Америкийн ерөнхийлөгч болохоос өмнө юу хийдэг байсан ингээл ингээ асуухаар өнөөх чинь анжис барьдаг, тариачин байсан гэдэг нь надад илүү сонирхолтой болол явждаг байхгүй. Тэгээд тиймэрхүү маягаар хүмүүсийн намтрыг их сонирхож уншдаг байсан. Жишээлбэл миний одоо уншсан хамгийн анх миний сэтгэлийг хөдөлгсөн намтрын ном бол энэ байна л да. Энэ Возвышенная земная гэдэг энэ тэнгэрлэг болон жирийн амьдралын тухай гэдэг тий. Энэ бол нөгөө Моцартын намтар байхгүй. Тэгээ Моцарт гэдэг хөгжмийн зохиолч яг одоо хуу хүнийхээ хувьд ямар байсан, хөгжмөө бичгтээ яаж ддэг гэсэн, өрсөлдөгч нар нь хэн байсан, дайснууд нь хэн байсан, нөхөр нь хэн байсан гэл энэ аягүй сонирхолтой ном. Өшөө бас оюутан багтаа нэг унших дуртай бүр шөнжөө өдөрч уншдаг байсан ном бол энэ байна. Энэ одоо Роден гэдэг Францын уран баримлчийн тухай ном л доо. Тэгээ Роден гэдэг энэ уран баримлч чинь уран баримлын түүхэнд их гой хувьсгал хийсэн юм баггүй. Юугаар хувьсгал хийсэн хүн бэ гэхээр ер нь тэр Роденээс өмнөх уран баримлчд бол жишээлбэл дайны тухай уран баримл барьлаа гэхэд дайнд ялсан баатруудын тухай баримлыг барьдаг баггүй. Роден анх удаа ялагдсан хүмүүсийн тухай бичиж эхэлсэн. Ялагдсан хүмүүсийг баатар болгож эхэлсэн. Тэгээд дайны тухай баримл барихтаа ялагдагсад яахсад тий үгээгүүчүүд энэ төргээл ингээд тийм айгу хурц баримлууд барьж тийм хувьсгал хийсэн. Тэгээд энэ Роден гэдэг хүнд Францд
одоо баримлаа тавих үзэсгэлэнгийн танхим олддог байсан. Одоо академийн баримлчид нь энийг ерөөс хүлээн зөвшөөрдөг. Тэгээ энийг ханх хэн хүлээн зөвшөөрсөн бэ гэхээр Америкууд хүлээн зөвшөөрсөн байдаг. Тэгээ Америкууд радионы баримлыг их хөдөлтөж авч Америкт гаргаж одоо ингээд Америкт ийшээ тийшээ очиход бол радионы баримлуудын энэ одоо жишээлбэл музей энэ Филадельфид байдаг музей байна. Америкт радионы хамаг одоо оригинал баримлууд нь байдаг аахгүй. Тэгээ одоо бол дэлхийд бол номер 1 хүлээн зөвшөөрөгдсөн уран баримлалц. Гэхдээ энэ хүн хүлээн зөвшөөрөгдөлтөө ямар замыг тулсан бэ гэдэг нь надад айгүй сайн мэддэг аахгүй. Тийм учраас энэ хүний тухай уншдаг. Энэ хүний тухай дахин унших дуртай. Ван Гог гэдэг нэг зураач байна. Энэ бас л одоо насан туршдаа ядуу явсан зураач. Насан туршдаа хүнд ч хүлээн зөвшөөрөгдөг. Одоо тэгэл нас орсон хонь тэр Ван Гогийн зураг бол дэлхийд номер 1 зургууд. Дандаа хамгийн одоо үнэтэй одоо бодлого бодлоон дээр дандаа Ван Гогийн зурагнууд л үнэтэд ордог. Яагаад тэгэхээр энэ хүн одоо жишээлбэл ганцхан энэ цэцгэн дээр ингээ харахад зүгээр ингээд юу маш одоо юм цэг болгоноороо өөр өөр өнгөлөр хилдэг. Цэг болгон дээр өөр өөр наастртай. Наастраар энэ цэцгийг зурдаг. Тэг ингээд ансамбл болгоод харахаар энэ амар гоё ингээд гоё үзэсгэлэнтэй натурал харагддаг. Тэг ингээд цэг болгонд ингээд учир утга өгч чаддаг зураач бол тэр болгон байдгүй нь бол асар том хөдөлмөр л та. Энэ Ван Гогийн тухай уншихад бол бас л ямар хүнд амьдралыг туулж хүн нэг юмд үнж байдаг юм бэ гэдэг нь бас харагддаг л да. Тэгэд сүүлийн үед одоо ялангуяа англи хэл сурсан байна уншсан номнууд маань гэх юм бол энэ Гандигийн тухай ном байна. Юу энэ хүн биш. Одоо яаж одоо ямар ч хүч хэрэглэхгүйгээр энтгэг гэдэг тэр баг тэр бом хүнтэй улс амьтныг хөдөлгөж Английн тэр нөгөө нэг колоничлоос нь гаргаж тусгаар тогтносон улс болгож хүлээн зөвшөөрүүлсэн бэ гэдэг энэ хүний намтар байж байгаа байхгүй. Тэгээ энэ хүн бол боловсралтай сэхэтэн хэний ч төлөө санаа зовхгүйгээр элбэг хангалуун амьдарч чадах байсан хүн. Гинт одоо улсынхаа хүмүүсийн ядуурл байдал энэ энтгчүүдийн дорд байдал тэр тусгаар тогтнолгүй байдалтай санаа зовж ерөөсөө энтхэг орныг явганаар туулж энэ хүмүүсийг нэгтгэн гээд ингээд энтхэг орныг явганаар туулж одоо хулга сурчлагаа хийж энтхийн тусгаар тогтнолын төлөө тэмцсэн байхгүй. Тэгээ ганцхан зарчим нь хязгаарч хүч хэрэглэхгүй. Тэгээ хүч хэрэглэхгүйгээр эрхчлөөг авчирч болдгийн. Хүч хэрэглэхгүйгээр тусгаар тогтнолыг тогтоож болдгийн. Хүч хэрэглэхгүйгээр арчлалт хүрж болдгийн гэдгийг харуулж гисэн баатар хүн л дээ. Тэгээ энэ хүнийг дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрдөг, дэлхийн нийтээр хүндэлдэг. Тэгээ энэ хүний тухай бас арчсан орны иргэн бол мэдчих хэвээр гэж бодож энэ номыг уншсан юм л да. Нельсон Мандела гэдэг хүн байна. 27 жил шоронд сууж байгаад гарч ирээд Өмнөд Африкийн тэр нөгөө нэг хар арьсныг одоо ялгарлан гадуурхдаг апартейд гэдэг дэглэм байсан шүү дээ. Тэгээ тэр дэглэмийг нурааж өгсөн анхны одоо эрхчлөөнийх нь ерөнхийлөгч. Тэгээ энэ хүний амьдрал гэдэг бол үнэхээр энэ домог л да, тэр чигээр амьд домог. Яаж энэ хүн одоо боловсралтай болсон, яаж ус төрлөө орсон, яаж одоо ус төрийн төлөө тэмцэж шоронд орсон. Тэгээд шоронгийн тэр одоо ханны цаанаас яаж эрхчлөөний бэлэгдэл болж тэр улс орныг нэгтгэсэн тэр бол үнэхээр гайхамшигтай. Бас урлагийнхан дотор бас гайхамшигтай хүмүүс байдаг. Ялангуяа урлагийнхны гайхамшигтай хүмүүс бидрийг айгүйхан гэдэг нөгөө хөгжөөж юу яадаг, зориг оруулдаг. Эдит Пиаф гэдэг одоо Францын алдартай дуучин байна. Тэгээ энэ хүн бол одоо бэлэг танхаад дуучин шүү дээ. Ер нь бол одоо эдит одоо альва нэгэн бэлэг танхаа, альва нэгэн авьяаслаг одоо сод авьяаста дуучин гарч ирэнгүүт хүн болгон хоёр дахь Эдит Пиаф гарч ирэх гэж байна уу гэж горддог байхгүй юу? А гэтэл яг цаг дээр Эдит Пиаф шиг хүн гарч ирдэггүй л байна л да. Одоо болтор. Тэг яагаад энэ хүн одоо яг юугаар алдартай юм бэ гэхээр зүгээр түүхэн замлал нь айгу сонирхолтой л доо. Энэ хүн зүгээр гудамжинд гуйлагчин байсан охин. Гудамжинд одоо балгаа тавьж гаад нөгөө гудамжинд дуудуулж хүмүүсээс нөгөө 5-10 төгрөг авдаг байсан дуучин. Яаж одоо Франц орныг байлтан дагуулж ямар замаар явж ийж энэ хүнийг хүлээн зөвшөөрөгдсөн дуучин болсон тухай энэ айгу гонхтой бөгөөд бахархмаар ном л доо. Тэгээ энэ Эдит Пиаф энэ одоо бид нар чинь Эдит Пиаф энтрийн тухай номнууд ялангуяа сая энэ Родены тухай номнууд энэ чинь яг одоо зөвлөлт холбоот улсын хүйтэн дайны үед бол олддоггүй байлаа шүү дээ. Яг тэгэхээр бид нарт ч олдвол нөгөө Маяковскийн намтар одоо Ленинийн намтар энэ чинь л олдно гэхээс эднэрийн чинь намтар олддоггүй байлаа шүү дээ. Тэгээ энэ намтрууд чинь одоо Горбачев үед л ил болсон байхгүй. Тийм учраас бид нар ч одоо тэр үеийн оюутнууд учраас
яг энэ нөгөө нэг салхи сэвэлцэж барууныхны бидний мэддгүй хүмүүсийн тухай ингээ орсууд ингээ бичиж эхэлсэн, орс дээр орчуулж эхэлсэн учраас бид нар энийг ч ястаа шуналтай авч уншдаг байлаа. Энд нэг сонирхолтой бөгөөд гонигтай нэг хүний намтар идэх юм бас Мари Антонетта гэдэг. Одоо энэ жил Мари Антонетта гэдэг нэг кино гарсан шүү дээ. Энэ бол зүгээр Австрийн хатан хаан Мария Терезагийн охин Мари Антонетта гэдэг энэ Францын хатан хаан болсон охин байхгүй юу. Тэгээ энэ эмэгтэйн одоо намтар юугаараа сонирхолтой юм бэ гэхээр Францын агуу их хувьсгал гэж хувьсгал энэ хүний үед гарсан юм. Тэгээ энэ хүн залуухан эмэгтэй зүгээр хүний хааны хатан болсныхын төлөө хаантай хамт толгоогоо ахуулсан байхгүй Францын агуу их хувьсгалаар. Нэг талаас Францын агуу их хувьсгал асар их одоо түүхэн эргэлтийг авчирсан арчлын одоо анхдагч хувьсгал. Нөгөө талаас энэ нөгөө үнэхээр ардчил гэдэг зүйлийг хүмүүс нөгөө одооных шиг тий хүч хэрэглэхгүй аргаар олж авдаг тийм арга байгаагүй. Маш их хүч хэрэглэж, маш их цус урсгасан тийм харгас маягийн одоо хөдөлгөөн байсан шүү дээ. Тэгээд бие бинийгээ сэжгэлж сэжигтэй бүхнийгээ цаазаар авдаг байла. Хааныхныг хамаатан садан бүх юмын цаазаар авдаг байла. Ер нь бол тэр одоо юу гэж ярьдаг да одоо нөгөө нэг толгой цавчдаг тий сүхтэй. Тэр сүх бол одоо Франц агуу их хувьсгалын үед маш олон хүнийг цавчсан байдаг. Тэгээ энэ зүгээр сүхэнд цавчуулсан Франц агуу их хувьсгалын үед төрснөөрөө тэр үед хатан хаан байснараа хувь заяа ингээ гонигтай болсон. Энэ эмэгтэй тухай уншихад бас их ялангуяа улс төрч хүмүүст уншихад айгүйх сургамж өгөхөр юм ном байдгийг. Яагаад тэгэхээр улс төр гэдгийг хийхдээ бол ер нь өөрсөндөө хамаагүй энгийн хүмүүст маш их одоо инэрэнгүү байдлаар хийхгүй бол ямар ч сайхан хувьсгал, ямар аимшигтай харгас болж болдоггүй гэдгийг энэ Мари Антонеттагийн намтар бас харуулдаг юм л да. Тэгэд мэдээч хэрэг Монгол хүн учраас Чингис хааны намтрыг бол бүх хэл дээр уншина. Одоо мэддэг бүх хэл дээр уншина. 10 жилд байхасаа ахвал нууц тавчааг бол ерөөсө хэд дахин уншдаг байлаа. Оросд очиод нууц тавчааг орос хэл дээр уншдаг байлаа. Америкт очиод нууц тавчаагаа англи хэл дээр уншиж үзлээ. Тэгээд яг Монголынхаа түүхийг англи дээр унших их гоё идэг байхгүй. Тэгээ ялангуяа энэ Чингис хааны тухай ном одоо намайг Стэнфорд сургууль сурж хахад энэ ном гарч ирсэн. Тэгээ оюутан байхдаа энэ номыг бас авч ирсэн. Тэгээ энэ дэр нэг он сар байна уу? 2004 оны 3 сард Стэнфордд байхдаа авсан гэд энэ ном дэр ингэ өчсөн. Тэгэхээр энэ Чингис хааны маань намтрыг дандаа муухайгаар өчсөн байдаг штэ. Барууны одоо зохиолчд. Тэгээ энэ зохиолчоос эхлээд ялангуяа энэ Jack Weatherford гэдэг хүнээс эхлээд Чингис хааны тухайг өөрөөр бичиж эхэлсэн байхгүй. Одоо яг бидний ярьдаг, бидний үнэлдэг тэр хааны тухай бичиж эхэлсэн. Тийм учраас энэ ном бол миний хувьд айгүй үнцэнтэй ном. Бас дахин унших дуртай энийг нууц тавьж байгаа би энд гаргаж ил тавиагүй. Ер нь бол 10 жил байхасаа эхлээд уншсан 70 донд хэвлэгдсэн нэг нууц тавч надад байгаа. Бүр миний ээжийн гар үсгтэй. Тэгээ ээжээс би авч исэн тийм нууц тавч байгаа. Тэр нууц тавч байгаа бол би ерөөсөө ил номын сан дээр тавьдаггүй. Авдранд хийдэг. Тэгээд одоо миний авдрын оролдол угийн бичиг тэр нууц тавч энэ төр маань тусдаа. Нууц тавчаа тэр юу энэ төр бол Эрдэнийн сан Субашид энэ төр гээд ганц нэг уншдаг нарийн нанд номнуудаа бол авдрандаа хийдэг л дээ. Одоогийн байдлаар би нэг ном бичдэг хүн болчиход байна л да. Ер нь урд мад ном бичих нэтэл өөрийн гэсэн цагч надад гардггүй байла л да. Их олон жил улс төрд ажиллахдаа дандаа л хүний туслах, зөвлөх тэгээд арын албаны ажил хийж явсан болохоор тэр арын албаны ажил чинь ер нь дуусшгүй. Тэгээд ер нь юу өөрийн юм хийх тийм цаг зав гардггүй байла л да. Тэгээ яг 2006 оны 1 сарын 13-нд одоо манай засгийн газрыг тухайн үеийн элбэгдэр дарганы засгийн газрыг огцруулсан. Тэгээд эртнээр цааш би их зав жилээтэй болсон юм л да. Тэгээд зав жилээтэй болж сургууль мургуулд нэмж явж тэгээд төгсч ирээд номнууд гаргаад байна. Одоо сүүлийн үед гаргасан номнууд маань гэхэд энэ хамгийн анх гарсан ном маань Америк суралцсан тэмдэглэл. Энэ одоо 2 дахь жилдээ уншигдэж байна. Нүүдэлчний яриа гэдэг энэ ном англи хэлний ном энэ кассетуудтай. Энэ бас одоо 2 дахь жилдээ уншигдэж байна. Энэ кассетууд нь сая энэ жил гарсан юм. За саяхан одоо дөнгөж 3 сард гаргасан ном маань энэ Ногоо нүдэн лам гэдэг энэ уран зохиолын ном байна л да. Тэр энэ номыг өөрөө би 10 жилийн турш бичсэн. Одоо жинхнэр бол энэ миний хамгийн анхны ном баггүй. Анх ном гэдэг юмыг бичиж үзье гэж 98 онд зориглоод бичиж эхлэхдээ би энэ номоо хамгийн түрүүнд гаргана гэж бодож байсан. Тэгтэл энэ номоо хэвлэгдэн гарахаас өмнө би наа ингээ 2 ном гаргаад амжицсан зүгээр цэвэр тохиолдлоор тухайн үеийн залуучуудын захиалга хэрэгцээгээр л болцсон юм л та. За энэ номыг бичхийн тулд эхлээд одоо миний анхны энэ номыг бичсэн норог маань энэ. Тэг би энийг өөр ингээ авдрахын оролд хадгалцдаг юм аа.
Тэгээ энэ ном шиг шал өөр ном байсан байхгүй юу? Анх бичижсэн тэр миний тэр стил, анх бичижсэн миний одоо нэг ном гэдэг чинь нэг ийм байж байх болох байх гэж төсөөлжсэн миний төсөөллөөс бол тис өөр ном гарсан л да. Тэгээ миний зүгээр анхны төсөөлжсэн ном маань нэг хүний одоо 60 жилийн амьдралаар яатсан харуулгын гэдэг нэг ийм ном анх бичиж эхэлжээ. Тэгээ энэ ном маань одоо Ногоон нүдэн лам гэдэг ном маань одоо жинхэнэ дээр болохоор Монгол хэл дээрх анхны их ноорог энэ гэдэг би 2005 онд дуусгасан байгаа байхгүй 98 оноос 2005 онд. Тэгээ энэ номоо одоо 98 оны тухайн үед элбэгдэрс даргын туслах байх үед л ингээл ордны компьютер дээр засгийн газрын ордны компьютер дээр орон цагаар илүү цагаар сууж ажиллаж байхдаа л ингээл хурал мурлаас дарга маргыг гарч ирэхийг хүлээ ингээ энэ номыг ингээ бичдэг байлаа. Би ингээл улс төрийн ажил хийн штэ тий. Яг өдөр тутмын ингээл улс төрийн хийл ам хэрүүл тэмцэл тэгээ дээр нь өшөө одоо бухимдал тий гуйлга энэ төр гэл ингээл янз янзын улс төрийн юм нөгөө стресстэй ажиллаас хурж ирэл тэгэл нөгөө ногоон нүдэн лам авчдаг байхгүй. Тэгэл дайнд ирэх рүүгөө очино нөгөө архан лугаа очино нөгөө мөрөн лугаа очино. Тэс нүүчж байгаа юм шиг болчихж байгаа байхгүй. Айгуу гоё стресстэй энэ айгуу хүнд стресстэй орчноос гараад шууд хөдөө явчихж байгаа юм шиг тийм сэтгэл төрдөг. Тэгэл нөгөө хөдөөнийхөө амьдралыг бичээл тэр нөгөө ямар ч гим зэмгүй ам нарын тухай бичээд ирэхлээр амар тайвшрал авдаг. Би бол энийг баг нэг тийм тайвшруулах юм шиг хэрэглэсэн л тэр номыг. Тэгээ нэгэд өөрөө ирэхгүй номоо өчгүй нэг 7 хоног ч юм уу эсвэл номынхаа үйл явдлыг мартаад нэг сар болчих ч юм уу. Ингээд бол өөрөө ирэхгүй нэг буцаад нэг хөдөө ингэж санагддаг шиг тэр ном руугаа орох юмсан гэж санагдаад байдгийн. Тэгээ одоо нилийн ойрд нилийн завгүй яг жоохон зав гараад ирэнгүүт аянда үзэг бол компьютер хороо бол компьютер руу ер нь тэгэл чиглэл ирнэ л дээ. Нөгөө нэг хуудас ч гэсэн юм бичих юмсан гэдэг энэ бичих юмсан гэдэг энэ сэтгэл чинь ингээд хүний өөр ертөнцтэй явждаг их гоё л да. Жишээлбэл би чой болсон айгүй муу хүн болгож үчих гэж оролцсон л да эхлээд. Би ч өөрөө улс төрч хүн учраас улсын дүр гаргаж ирэхийн тулд би нэг том хэлмэгдүүлэлтэд явуулаад байгаа айгүй хүнийг л би одоо муугаар харуулах гэл ингээл төлөвлөсөн байхгүй. Тэгэл ороод чавсангийнхаа тухай бичсэн чинь чавсан гэдэг чинь бас хүн штэ. Тэгээд тэр чинь амьд явахыг бодно, амжилт гаргахыг бодно, тусгаар тогтнолоо хамгаалахыг бодно. Тэр хүнд бодож байгаа юм айгүй их гараад ирж байгаа байхгүй. Яг ингээд бичээд эхэлсэн чинь. Тэгэл бичээд эхэлсэн чинь тэр хүний амнаас гарч байгаа үг мөг нь шал өөр болж эхлэв. Нөгөө чав болсон чинь миний одоо төлөвлөсөн чав болсон биш болчихж байгаа байхгүй. Өөр хөөрхөн инээж минийхт нь хазар мацар хонхоо өндрийг өвччихэж байгаа юм чаа. Өөрөө ирэхгүй. Тэгэл нэрэл чав бас инээхэд хазар нь хонхоодгол байсан байлгүй дээ. Яг тэгвэл хөшөөг нэг очиод харахаар хазар нь хонгорхоо байдаг байхгүй. Би чав болсон гойн тухай бичгийн тулд хөшөөн дээр нэг олон цаг өнгөрөөсөн л да. Наан цаана гарч их харсан. Энэ хүн ийм нуруутай юм байна, ийм царайтай юм байна, ийм нүдтэй юм байна, ийм харцтай юм байна. Хацар нь ингэж хонхоодг юм байна гэж ингэж хүртэл харсан л да. Тэгээ цай болсон гой их олон зургийг үзсэн. Тэгээ гоё байх үеийнхэн зураг, жоохон тийм ууртай байсан болов гэмээр үеийнхэн зураг энтрийг харьцуулж энтраас харсан. Тэгж байгаа л нөгөө цай болсон гойхын тухай бичглэр сонирхолтой тийм өөр хүн гараад ирчих. Миний төлөвснөөс их өөр хүн гараад ирсэн. Тэгээ ер нь ном бичих бол ялангуяа уран зохиолын ном бичих бол ёст чөлөөт аялуулна. Чи чөлөөтэй сэтгэн өөрөөсөө ч өөрийн бичиж болно, хүний хэлснээс ч өөрийн бичиж болно. Ганцхан тухайн үед дүр чинь юу бичүүлмээр вэ тэрийг бичээд явж байгаа учраас маш гоё юм чөлөөтэй. Тийм гоё орчин юм билээ. Гэтэл Америк суралцсан тэмдэглэл бол чөлөөтэй байх аргагүй. Хадвал энэ бол баримтат ном. Тэгээ энэ баримтат ном дээр ч яг би өөр тохиолдсон юм л очиж байгаа. Яг баримтанд тулгуурлал, яг онсаар өдөртөө яг тэр нэртэй устдаа бүх юм нь баримтаараа гарч ирж байгаа. Тэгэхээр нэг энэ баримтат ном бичихийн одоо яг сайхан тал нь бол юу ч зохиох албагүй, юу ч фантазлах албагүй, бүх юм нь биелэн. Тийм учраас маш хурдан бичигдэж байгаа байхгүй юу? Уран зохиолын ном чинь маш их юм зохионо. Зохиохын хажуугаар бас дүрээ бодно. Тэгээ дүр болгондоо хайртай. Муухай дүрдээ ч хайртай, сайхан дүрдээ ч хайртай болдго юм лээ. Нөгөө хүн ч нэг олон хүүхэд гаргаад ирсэн ээжүүд хэлдэг шүү дээ. Би сайн хүүхэдтэй чартай, муу хүүхэдтэй чартай гэж ярьдаг. Яг тэр шиг надад бол энэ дээр одоо хилмигдэж байгаа баасандаа чартай, тэр хилмигдүүлж байгаа балган гэдэг нэг офицер байгаа. Тэр харгас балган гэдэг. Гэхдээ тэр нь төртөл би гайгүй сайн болчихж байгаа байхгүй. Яг тэгвэл тэр хүн чинь айгүй гоё хүн байхгүй. Бас нөгөө талаасаа тийм үүрэг даалгавар биелүүлж байгаа. Тэг үүрэг даалгаврыг яг чав болсонгийн хүсснээр биелүүлж байгаа. Тийм хүн гэхдээ өгж байгаа үүрэг даалгавар нь амар л болохоос биш. Тэр хүн өөрөө бас их тийм сонирхолтой дүр байгаа байхгүй. Тэгээд сонирхолтой гэдэг утгаараа бичгэд бас их урамтай дүр. Тэгэхээр энэ уран бүтээлч хүний нэг тийм жаргал зовлонг бол амсч үзлээ л дээ. Их сайхан юм бид юм билээ. Ер нь бүтээл төрөвнө гэдэг бол
одоо ингээд тойрогцсон хойноо эргээд харахад бол сайхан юм байдаг юм лээ. Ер нь тэгээд хүүхэд нас аз жаргалтай байх гэдэг бол их аз юм аа. Эцэг их маань сайхан хүмүүжүүлэх, гэр орон сайхан тайван байх бол ер нь хүнд тохиолдог их аз юм байна гэж би хөв тавилын юм байна. Тэгээд энийг бол хайрлаж явах хэрэгтэй гэж боддог. Тэгээд миний одоо залуу нас ч гэсэн ялгаагүй. Сайхан одоо зориг тэмүүлэл дүүрэн ажил одоо урагштай сайхан л байсан. Гэхдээ миний амьдралд нэг хэд хэдэн хүнд цохилт тулгарсан юм аа. Хамгийн анх одоо ингээл залуу хүн болгон тохиолддог хайр дурлал. Их сайхан үлгэрийн юмшиг сайхан хайр дурлалтай. Ангийнхаа Батэрдэн гээд хөвгүнтэй сургуулаад төгсөө суuna гэд хоёлоо хормоо хийнэ гэж мөрөөдөөл оюутан байхдаа хоёлоо үрхээл гэрэлтэй батлуулаад ингээл хүүхэдтэй болоод ингээл бүхэл амьдралын сайн сайхан юм гэж хэлжсэн намайг одоо 21-тэй байхад тэгээ хүүхэдтэй болоод хүүхэд маань 3 сартай байхад нөхөр маань тэр өдөр нислэгт яваал. Тэгээ манай нөхөр нисгэж байсан л да. Тэгээ нислэгт яваал тэгээ нислэгээс эргэж ирээгүй. Тэгээд 22 настай байхдаа миний үгийн аав тэгээд Өсгөл аймгийн Улаан улсын нутагт 1987 оны 8 сарын 3-нд аан 2 онгоцтой явж байгаад нас эцэлсэн юм аа. Тэгэд би ингээд онгоцны осол болгон болох үед гэр шарах сэдэрдэг л дээ. Тэгээд хамгийн сүүлд тэр сайн надлын тэр нэг Mi8 осол болоход тэр ар гэрийнхнийг их өрөвдөжсэн л да. Тэгээд тухайн үед бол үнэхээр нийгэм болгоно. Тэгэхээр хаалттай байсан юм бэл. Би ингээл нөхрийгээ насварсныг сонсоол сонин дээр тухайн үед олон сонин гэж байхгүй шүү дээ. Ганцхан сонин тэгээд тэр ганцхан сонин дээр нь ерөөсө ганцхан талын байр суурь гардаг. Тэр нь тэгээд засгийн газрын байр суурь гардаг. Тэгэл тэрэн дээр нь нисгэгч нарын буруу байсан гэдэг ганцхан өгүүлбэр л байдаг. Одоо ч гэсэн надад тэр мэдээ байгаа л да. Ийм их мэдээ гэдэг юм. Ийм их мэдээ. 10 хэдэн хүний амнаас өргөтчихэд хахад иймхэл хэмжээний мэдээ гаргадаг. Тэгэл тэрэн дээрээ нас орсон нисгэгч нарын буруу болгочдөг. Тэгээ одоо ч гэсэн нутгийнхан мэднэ л дээ. Тэр манай нөхрийг нас орсны дараа ямар их олон хоног бороо орсон, ямар их үүлтэй байсан, тэр байгаль цагийн гарын байдал ямар хүнд байхад нь нисгсэн энтриг бол одоо ч гэсэн хүмүүс мэддэг л дээ. Тэгтэл социализмын үед тэгээд хэл мэдээлэл нь хаалттай үед хохирчийн тал бол ерөөсөө юу ч хэлэх хэрэггүй, юу ч ярих хэрэггүй, хүнд ч хандах гацаргүй байж байгаа л тэгэл хохирчтойгоо хамт хохирдгал юм билээ л дээ. Тэгээд яг хөө тэрийг бол миний нэг амьдрал тохиолдсон бол аюу хатуу. Таваа. Тэр байсан тэгээд хүүхдээ өсгсөн. Одоо хөө маань яг автаа адилхан нисхийн чиглэлийн болох гэж байгаа. Одоо тэгээд нисхийн инженерийн чиглэлээр сурж байгаа. Тэгээд тэрнээс хойш одоо 20-од жил 21-2 жил одоо би хадматтайгаа яг л хэрвээ нөхөр маань байсан бол би ямар байх вэ? Яг л тэр хэвээр байх. Тэгээ одоо манад оюутнууд байдаг. Би одоо гэртээ сүүлийн 10-аад жил оюутан байлгаж байгаа. Тэгэд бол би заавал нэг оюутныг тэр талигаачийн ах トゥ нарын хүүхдийг байлгадаг л та. Тэгээ одоо ч гэсэн манай талигаачийн төрсэн ганц ихчийнхэн ганц охин манад сурж байгаа. Одоо ингээд төгсөлтийн шалгалтандаа бэлтэж байгаа. Тэгээ ер нь одоо насан туршдаа би энэ хүнтэй холбоотой энэ айлтай холбоотой би энэ айлын бэр гэж тэгжлээ явахыг дуртай. Хэдийгээр тэрнээс хойш надад 2 ч амьдрал заяасан л да. Яг охиныхоо аавтай нэг хэсэг амьдарсан. Одоо энэ JF-тэйг амьдарч байна. Тэглэж гисэндээ л ер нь анхны тэгэл тэр дөнгөж эхэлчихсэн тасалдсан тэр л хамгийн хайран байдаг л та. Тэгэд энэс өөр зөндөө юм тарлцсан л да хүний амьдралд. Гэхдээ яаж болохгүй юм чинь ингээл нөгөө эргэж ирж чадахгүй алга болох чинь л хамгийн яач болтгүй юм байт юм л. Бусад бол яг зүгээр бие мэй муудчихсэн нэг наваг 3 дугаар эмнэлэгт цэхийн дэвтүүлээд чи ганцхан жилийн настай гэдэг ингээд зүгээр онш тогтоогод өгцөн байсан ч үгүй би. Тэгээ шинжилгээ хийхээр бүх юм байдгүй. Ээлгэн юм уу, уушгин юм уу,
сахарын өөрчлөлттэй одоо тэгэл нойр булчир одоо миний одоо бүх л юм уу гарал. За тэгэл энд шууд та бол ганцхан жилийн настай ингээд сэхэн тэгтэж жагаад одоо ингээд цаашаа явах юм байна гэдэг ингээд тодорхойлж хэлжсэн. Тэр мөчөд бол яг юу бодчихсон бэ гэхээр ер нь бол үхэл юм бол нутагтаа очие. Аав дээр очие тий. Юу гэж ингэж имлэг цэхэний өрөөнд өглөө хүлээж хөвтөж яхаа гэж шууд имлэгээс гараад шууд нисхийн онгоцны билет аваад хүсгэл рүү бол аюу муу битэй 95-нд явж исэн. Тэгээд тэнд нэг жил ардын имлэг ангаах айл алинаар нь суралцсан их хамгаалан гэдэг нэг сайн эмч бий. Тэр эмчээр имжлүүлж жилийн дараа гэхэд би бүр босцсон л доо. Тэгээ одоо ч бол яг би хүмүүст ярьдгийг одоо нэр олон сонголттой үед нэр яах юм бэ те хэрвээ одоо ангаахаа имжилж чадахгүй чамайг үхэн гэж хэлж байгаа бол ардын имлэг рүүгээ хандалт гэдэг байхгүй юу хүмүүстээ тэгж л хэлдэг хэрвээ ардын имлэг таныг имжилж чадахгүй л өөр ангаахаа ханд сонголт байна штэ гэд тэгээ ямар ч байсан тийм сонголт бол надад их аминд орсон л доо. Миний одоо үн цэнтэй зүйл гэх юм бол миний нэг хэдэн хайрын захиал гэдгийг. Одоо бол ер нь захиа гэж бол байхгүй болсон шүү дээ. Одоо ялангуяа энэ сүлд J-бит 2 суухад бол ер нь бит 2-ын хооронд захиа гэж ер нь юм үлдээгүү. Эсвэл имэйлээр явчихна, эсвэл чатаар явчихна, тэгэл эсвэл утсаар ярьчихна. Энэ орчин үед яг хайр дурлалаас нэг зүйл орхигдоод байгаа нь энэ гоё захиа гэдэг юм орхигдсон. Тэгээ би бол оюутан байхдаа 80-аад онд өччихсэн бүх захиануудаа хадгалсан байдаг. Ээжээс иржсэн захиа, багшаас иржсэн захиа, ангийнхнаас иржсэн гэл одоо хайртай залуугаас иржсэн захиа гэл ерөөсөө надад бол захиа шиг их юм байхгүй. Би өөрөө маш их захиа өчтдөг. Ямар сандал манай ангийнхан намайг шоолж ингэж ийм одоо алим надад миний төрсөдрөөр өгж байгаа. Гоцон оюун гэрлийн дэрэн дор гойхон захиа байж гэнэ гэж байгаа байхгүй. Тэгээ манай ангийнхан миний захиаг бүр дамжуулж уншдаг. Хүртлээ тэгж их захиа өчтдөг байлаа. Тэгээд миний одоо хамгийн үнэтэй дурсгал бол одоо энд зүгээр талын авчиршаад байж гэн л та. Энэ миний хайрын захианууд. Тэгээ би хүүдээ 18 нас хүрсэн хань би хүүдээ хэлжсэн. За миний хүү 18 нас эхлээд хүр. Хоёрдугаарт хүнд дурлж үз. Тэгээ хүнд дурлж үзнийхэн дараа ээжийн захиаг уншуул чи шоолохгүй уншнаа гэж хэлдэг ус. Тэгээ хүү маань 18 нас хүрчээд ээж би нэг охин сайн болчлаа. Одоо таны захиаг уншиж үзье гэсэн байхгүй. Тэгээ би хүүдээ захиагаа уншуулсан. Охиндоо арай уншуулаг байгаа. Болоогүй миний охин. Тэгээд ингээд би нөхөртөө үжижсэн захиа тэгээ манай нөхрөөс надад иржсэн захианууд их кодтай. Манай хүн надад захиа үчгээр ийм гоё бичнэ. Тэгээ гоё үчээд бит хоёрын нэг догтон дээр нэг юм код байдгийг. Тэр нь одоо энд нэг юм нэг шувуу шиг юм нэг зураас зурах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр одоо хайртай байна гэсэн үг. Хоёлаа. Би болохоор хариуд нь ийм эсвэл нисхийн зурагтай маркнаа, эсвэл энэ нисхийн зурагтай юу догтоо олж заавал энэ догтог чинь сурж явж олж ийм догтон дээр захиагаа явуулна шүү дээ. Тэгээ харилцсан бие биендээ дандаа юм энэ хүүдэд цуглуулсан юм аанд гаргачлаа. Ингээд дандаа юм онгоцны зурагтай нисгтэй холбоотой юм догтонд би захиагаа хийж явуулна. Тэгэл ерөөсөө хайрын захианууд бол ерөөсөө тижээдэг ганц одоо сэтгэлийн тижээл. Тэгээ ер нь одоо ингээд энэ захиаг ч гэсэн эхлэхдээ ингээд шуу сурц байгаа сте нэг жижиг энэ бол бид хоёрын код байхгүй. Тэгээд айгу хөөх юм биччихсэн байгаа юм л да одоо ингээд уншихад. Жишээлбэл энэ одоо хавар бичсэн захиа юм шиг байгаа. Энэ одоо өдийдл бичсэн захиа юм шиг байна. Энэ дээр юу гэж бичиж гэнэ вэ гэхээр Монгол оронд та нарын хэлдгээр халах нутгийн жирийн нэгэн сайхан хавар эхэлж байна гэж байгаа энэ манай нөхөр бичсэн юм л да. Улаанбаатарын хавар мөрөнгийнхээс шуурга багаараа л их өөр юм. Хотод зөвлөлтийн цирк тоглож, интернационал 84 бүхийн тэмцээн, олон улсын тишүүр, гимнастикийн тэмцээнүүд явагдаж байна. Цас хайлж мөлийгөөд төрникний төмөр гар хайрхаа байгаад субботникүүд эхлээд ер нь дулааны өөр ороод нутагчин сайхан байна гэл одоо тайлангаа эхэлчихвол тэгээ ойлоо баахан тайлан бичнэ. Тэгж байгаа сүүл рүү баахан хайраа бичнэ. Тэгэл хайртай шүү гэл ингээл үнсий гэл ингээл дуусгах штэ. J-битгарын хувьд бол хоёулаа адилхан хань нөхөртэй байж үзсэн, хоёулаа адилхан амьдрал үзсэн. Тэгээд хоёулаа адилхан бэлэвсрээд үзсэн. Зовлон жаргал бол их төстэй. Тэгээд яг нөгөө нэг насны нөгөө
юу гэж ярьдаг лээ хүмүүс нэг аяг цайгаа хувааж авах гэдэг лээ тий. Хоёлоо тэгэл би эндээ бол яа харахгүй хань нөхөр хоёлоо хайж явсан тийм л хоёр хүн таарсан л да. Тэгээ бит хоёрыг холбодог нэг гоё юм байт юм л да. Бит хоёр бол хоёлоо хүний эрхийн идэвхтнүүд. Жеф бол өөрөө бүх насаараа тэр Камбож, Зүүн Тимор, Афганистан, за тэгэл Либер тий одоо энэ Сиерра-Леон гэл бүхэл энэ хатуу хөтөө орнуудад дайн байлдаантай, иргэний дайнтай, хувьсгал гартсан одоо цэргийн диктатур тогтцсон аллах ядлага явагдаж байгаа. Тэр л бүх аймаар газруудад очиж яг тэр хүнд үеүдд нь хүний эрхийг хамгаалж өгч ирсэн, хүний эрхийн төлөө зогсож өгч ирсэн, Нүүбийн өмнөөс явж ирсэн, Америкийн өмнөөс явж ирсэн тэр хүний эрхийн фронтод явж ирсэн хүний эрхийн хүнэлтэй. Тэгээ өөрөө тэгж их зовлон ихтэй газраар явж ирсэн олон зовсон хүн тусалж явсан болохоор тэр хүний эрхийн төлөө үзэл санааг аягүй хүндэтгдэг. Тэгээ бит хоёр бол тэрүүгээр бол маш их яриа нийлдэг л дээ. Тэгээ хүний үзэл бодол төстөө ингээд хоёлаа зорж тэмцэж байгаа эрх хэрэгчлөө хүний эрхийн төлөө сэтгэл зүрх нь ижлэхэн зүйл цохилж байгаа болохоор бит хоёр бол анханасаа л би нэг аягүй сайн ойлгосон. Тэгээд найз нөхөр явсан юм байж байгаа л хоёлаа сүулдэ амьдралаа холбохоор шийдсэн юм л хоёр хүн л дээ. Тэгээд би Жефт хэлдэг байхгүй. Тэгээд би бол гадаадд очиж амьдрахгүй шүү. Монголд бол хийх юм маш их байна. Чи Монголд очиж ажил хийж өгнө гэхээс би Америкт ирж дараа болохгүй шүү гэдэг байсан. Тэгээ манай хүн Монголд ирсэн надтай хамтарч энэ ногоонууд нь лам номыг бичсэн. Одоо тэгээд дунд сургуульд англи хэлний багш хийж байгаа. Тэгээд монгол багштай адилхан цалин авч байгаа. Тэгээ монгол хүүхдүүдтэй ажиллаж байгаа. Маш их олон хүүхдүүд энэ тухай ирээд ярина. Тэр хүүхэд тэгжээн, энэ анги ингэж гэн гэл нэг багш хүн л одоо гэртээ ирээд юу ярьдгөө тийм хөөрхөн гой гой юмнууд ярьж орж ирдэг. Тэгээ өнөөдөр их чинь л яг хичээлээ заачаа сая ирээл байж юм л да. Jeff, say hello. Hello. How you can do your job. This is Jeff гэнэ. За, өөрийгөө танилцуулчлаа гэнэ. Ер нь хүн болж төрснийх их орон нутаг усандаа заавал нэг юм хийх ёстой гэж боддог л да. Тэгээ энэ бол одоо амьдралын философи гэж хэлэх юм уу. Тэгээд олон сургууль төгслөө, олон одоо эцэг хийхэн буйнаар аз жаргалтай өслөө. Тэгээд одоо их оронд маань олдсон энэ эрх арцлын боломжийн буйнаар би бас л сурч авлаа. Тэгээд энэ сурсан мэдсэн юм хүнд өгөхгүйгээр, нутгийнхандаа өгөхгүйгээр тий их орондоо өгөхгүйгээр бол аз жаргал гэдгийг яг жинхэнэ амсаж чадахгүй. Тийм учраас одоо ямар ч байсан аль болохоор олон хүнд сурсан мэдсэн юм хүрэх юмсан гэж зорж явна. Ялангуяа хөвсгөл нутгийнхандаа одоо нутгийн чинь охин ийм юм сураад ирлээ шүү гэж очиад одоо өөрийн хүчээ одоо мэдлэг ойна өгөх юмсан гэж маш их хүсэж мөрөдөж явдаг л да. No.